44, a complete AI creation. Strawberry matcha ер нь тренд болсон тийм кофегаа энэ дотор хийцээ. Лүний цагаа авчираад энэ миний өдрийн хоол. Энэ тэгээд оройны хоол миний. Тэгээд энэ хоёроо идэж дуусгаагүй. Энийг одоо идэх гээд. гараа явчих. Өнөөдөр битэр гуравтхан болохоор NX опшны үйлдэлтэй Нүрэ бодоод дууссан. Тэгээд би өнөөдөр болохоор нэлээд ажилтай. Сая босоод Gmail-ээ шалгасан чинь хийх юмнууд дахиад гараад ирсэн байна. Тэгээд тэдрийг одоо дахиж хийн. Би өнөөдөр өглөө аюу ирж ирсэн байхгүй Есүс. Тэгээд одоо манай хичээл чи өдрийн 2-оос юм чинь одоо хичээл хүртэл надад дахиад 2 цаг байна. Тэгээд тэр хүртэл жоохон юмнуудаа хийж агаад тэгээд хичээлдээ суучаад би дараа нь шопинг хийх ажилтай. Юунд шопинг хийх вэ гэхээр би Монгол явахаар болсон. Одоо энэ дараа 7 хоног энэ Солонгосын Чусок гэдээ баяр болох байхгүй юу? Үгүй дараа 7 хоногийн дараа 7 хоног Чусок гэдэг яг 7 хоногийн амралт болох юм. Тэгээ хагас сайн бүтэн сайнтай нийлээд ер нь бол 9 хоног. Тэгээд ер нь бол 10 хоног амрах байхгүй юу? Тэгэхдээ би анхудаа Монгол руу очиж байгаа юм чинь нэг сургууль орсноос хойш. Тэгээд яг манай анх амралт болгоноороо ирэх болгонд би ягаад ч юм агаагаас амар бэлэг горддог байсан байхгүй. Ингээл эрэнгүүт нь за гэл яг нэг чадахгүй. Гэтэ ингээд бэлэг амар горддог байсан. Гэтэ манай ах амар хөрхөн зөвхөн надад бэлэг авчирдаг байсан л та. Намайг гордгийг мэддэг ч байсан юм уу мэдэхгүй. Гэтэ ч гэсэн зөвхөн надад бэлэг авчирдаг байсан дандаа. Гэтэ агаа танаа тэм нэг үнэтэй бэлэг авчирдаг байсан. Би бол хийж чадахгүй шүү дээ угаасаа. 7 хоногийн өмнө тэгтээ генет шийдээд генетикт аваад чагсаалт гаргаад энэ дээрээ ингээд хит болох юу нэг би 2 хоногийн өмнө шопинг хийгээд тэр авир яваад тэгтээ ингээд хит болох нь яах нь их нүгүүдийг бүх үнийг бичиж аваад харсан. Тэгээд энэнгүүрээ баримжаатай мөнгөө яг тооцоолж явахгүй бол би сая сүүлийн 7 хоног дандаа өрөөндөө хоол хийж идээд дандаа ерөөсө гадуур ерөөсө хоол идэхгүй гадуур ерөөсө мөнгө өрөхгүй байгаа байхгүй юу. Би нэр үнэхээр энэ 7 хоног нэг ч мөнгө өрөөгүй гадуур. Ягаад гэвэл би дүүнэртээ ээж агаад ингээд юм авч очих гээд мөнгнүүдээ сэвэлсэн. Дараа 7 хоногийн 2 дахь өдөр нислэгтэй өнөөдөр чинь 5 дахь өдөр гэдэг чинь өнөөдөртөө би ер нь амар тийм нэг плантай явдаг хүн байхгүй. Бүх юм ингээд план хийж явдаг. Тэгээд өнөөдөртөө энэдэд энэ шопинг хийгээд яг энэ авах хэрэгтэй яг энэ хэдийн юмнуудыг аваад маргааш Costco ороод нөгөөдөр Costco ирэнгүүт нөгөөдөр Costco хаалттай байх юм билээ. Тэгээ маргааш Costco ороод нөгөөдөртөө юмнуудаа паклт юм уу гэж бодож байгаа. Итгэхэд угаасаа би бүтэн өдөр чинь хичээлтэй. Тэгээ хичээл дээр нэмээд шалгалтуудтай байхгүй. Тэгээ 2 дахь өдөр бас би бүтэн өдөр хичээлтэй тэрэн дээр нэмээд бүтэн өдөр шалгалтуудтай. Нөгөө midterm exam-д эхэлсэн. Одоо Монгол явтлаа план юм байна да. Хичээл рүүгээ гарч ийн. Өнөөдөр өвтэйхэн байна гэв. Тэгээд амар өвтэйг өвтөмсөн. Coconut water сонос. Чичээд ороод ирсэн. Тэгээ би өдрийн хоолны нэг сая өглөөний идсэн юм халааж идэх чинь одоо тэгчээд одоо гарлаа. Тэгсээс тавцсан. Одоо гарч ийн. Энэ нэг 2 тортой юм бүр амар хүндэн төхөө ёо. Би ихтэй одоо бараг гэрчлээ. Бүр амар өдөртөн oh my god. Бүр баахан юм авлаа. Би тэгээд бараг мөнгөндөө тааруулж авсан. Надад нэг сая нэг 7000 вон илүү гарцсан байсан бүр. Яад гэвэл нэг одоо энэ Чусок баярын хямдрал эхэлсэн байна. Тэгээд сая мөнгө арай хэмээн чадаад. Гэтэ яг миний ингээ авах гэдсэн харсан юмнууд дандаа хямдралгүй нуулж таараадсан за амар азгүй. Гэтэ би тэгээд тэр 7000-аараа бууба авлаа сая. Нэг жоохон чихэрлэг юм амар санагдаа. Би тэгээд энэ бууба үнэхээр гонцтой бууба лээ. Би бүр бууба амар голд шилдэг байхгүй гэсэн чинь амар гоё бууба лээ. За. Би одоо ингээд бодгойлгаад 10 доороод унтлаа. Маргааш уулзцгаая. Өглөөний цай нэг иймэрхүү байна. Costco руу гарч ийн. Энийг авч явна. Автобус маань амар удаан яваад
Тэгээд дахиад 22 минут нөгөө автобус унтлах хэрэгтэй болчихлоо. Буснасаа буцаа. Одоо би 10 минут алхаад тэгээ Costco дээр очив. Ашгүйний Costco-гийн бараа харагдаж байна. Гэхдээ хагасаануудад бүр арай л хүмүүстэй бараг алхах зайгүй байна. Тэгээд түрүү 7 хоног бүр амар исэн. Түрүү 7 хоногийн хагасаанд ирсэн бас найзуудтайгаа өнөөдөр өргөжийнхөө бид бүр амар хэцүүсэн байхгүй юу. Тэгээд өнөөдөр ихтэй тэрийг бодвол түрүү хагасааны намайг бахах хэрэгтэй. Бид одоо харж байгаа л аванда би харин бодохдоо гоё жимс авч чи гэсэн юм. Тэгээд жимсний хэсэг авчихсан. Нуудаа авчихсан. Одоо тэгээд гарах чинь бичлэх чинь. Чи яаж Costco-гийн хоолгүй явахтэй. Costco-гийн хоол авч хараа. Тэгээд одоо шууд хайрлаа. Тэгээд энэ дээр байгаа эднэрийг эдтэр багтаах хэрэгтэй. Хөөрхөн багтчлаа. Эндээс бусна. Ингээ болсон. Энийг гар цэнгэн дотор хийгээд тэгээ болоо. Нар бүр амар гоё юм. Би ч гэсэн энийгээ бариад таксид гар шийдсэн. Тэгэхгүй бол дахиад 10 минут ийшээ алхаад тэгээд автобусын дотор сууснаа энийгээ хөдлөхгүй гэж барина. Тэгээ би энийг 2 удаа дамжихад 2 удаа автобусанд өргөж орж гаргахад бүр амар хэцүү юм. Яагаад гэвэл угаасаа таад мэднэ шүү дээ. Зүгээр л өөрөө автобусанд орж сууж орох чинь амар стресстэй гэж тийм болохоор. За дөрөнд ороод ирсэн. Энэ миний авсан юмнууд байна. Тэгээ би эндээ жоохон баглаад эхэлсэн байхгүй юу. Тэгээд энэ дотроо ичсэн багч гэнэ үгүй юу үзээд тэгээд энэ минийгээ хөрөгчн дотор хийнэ. Гарч хичээлээ ихтэй явж байна. Төглөөний цагаан уучаад тэгээд хичээлээ эхэлнэ. Дуусцаа одоо тэгээд энэ group project-ийг хийгээ сууж байна. Тэгээ манай группийнхаа ингээд бүгдийг ингээ хийгдсэн. Тэгээ би одоо мэдрэг бүгднийг янзлах чинь. Тэгээ нэг би group leader нөхгүй юу. Тийм болохоор надад үнэхээр энэ таалагдахгүй байгаа учраас би группийнхаа хүүхдүүдээс зөвшөөрөл аваад одоо эднийг бүгднийг солих гэж байна. Гоё болгох гэж байна. Presentation-ийг дуусчлаа. Миний бодсноос бүр амар удлаа. Тэгээд бүх слайдуудыг шинээр янзлж хийсэн. Тэгээд би энэ дээр юу ярих их ингэ бичиж аваад. Тэгээ одоо дараагийнхаа хичээл рүү орлоо. Шалгалтандаа бэлтгэхгүй болохгүй. Би одоо social media гэдэг ангийнхаа шалгалт таахгүй медиумын дараа 7 хоног. Тэгээд одоо эдрийг бүгдийг мэдсэн байх хэвээр. Тэгээд энэ миний midterm хийсэн юм слайд гэж үсэн. Тэгээд нөлтөлийг миний ном байна. Ингээс шууд яагаад ингээд хийчихсэн. Тэгээ би нэг бичсэнгээ толгойн дотор ингээд бодоод script хийлгээ явал хамаагүй сайн сэжилдэг байхгүй би өөрөө энэ тэгэхээр би энэ дээр ингээд хамаагүй ингээд бичээд явж байгаа. Харин сая дайсаа ороод нэг юм авах гэсэн чи бүр амар очиртой. Бүр эдэнгүй амар очиртой байсан болохоор тэгээд болоод орхиод хөр хэдэрлээ. Сая нийт кафе дотор би 2:30 гэж хахад орсон бохгүй юу кафе руу. Тэгээд яг 3 гэж хахад яг хийж эхэлж исэн. Тэгээд сая одоо цаг 8:30 болж байна. Тэгээд би бараг 6 цаг хичээлээгээ суудсан байна. Бүр үнэхээр галзуу. Тэгээд би одоо орж өөртөө оройн хоолыг хийж идчихэд тэгээд унтандаа. Болон сая удаан хийгээд одоо идэж байна. Би одоо хичээл рүүгээ гарч байна. Тэгээд тэрнээс өмнө усны саваа яах вэ? Нэг иймэрхүү юм өмссөн байна. Их comfortable. Ингээ хоёр талд юм нааж байна. Намайг Монгол очсны дараа манай том дүү надтай зөрөөд Малайзия руу Science Olympiad-д явж байгаа байхгүй юу. Тэгээд сая Crocs нь бүр амар илэгдсэн. Тэгээд Малайзия бүр амар халуун байна гэдэг. Тэгээд Crocs-аа яаж авч явах вэ? Тэгээд өчигдөр ирж ханд сонсон байхгүй юу. Тэгээд Crocs нь үнэхээр үсгийн арга болцсон гэсэн.
би ороод нь сая Crocs авсан дүүгээ. Тэгээд одоо өчигдөр бас ярихад энэ оцныхаа ард наадаг энэ юу нь бас эвдэрсэн ч гэлгүй яг алга болсон гэсэн карттай юм. Тэгээд би энийг бас авч байна. Олон би бибимбап авч идчихээн. Одоо өглөөнийхөө хичээл рүүгээ явж байна. Одоо шалгалттай. Маруудаа ахлах сургуулаа төгсснөөс хойш 3 цагийн шалгалт өгөөгүй. Тэгээ өнөөдөр өглөөсөө 3 цагийн шалгалт өглөө. Бүр 9-өөс 12 хүртэл шалгалт өгөө. Тэгээ би сая солиод юмнууд авчаад тэгээ би одоо дараагийн хичээл рүү явж байна. Өнөөдөр бас би нэг презентацийн өгөх хэрэгтэй. Тэрэндээ зориулаад юм хийсэн баа. Яаж багтаах вэ гэж хэлж байна. Нүрэн тэгэж бодоод автосолоо тэгээ чиндамуудаа арай гэж багтаасан. Үнэхээр арай гэж багтаасан яваа. Тэгээ би одоо хогоо хаях гад гарах чинь. Тэгээ хогоо хийчаад тэгээд ер нь бол миний одоо бүх юм болоо доо. Тэгээд онгоцны бодлоо явна. Би одоо бүх юмудаа чирээд бараг хэр халахлах юм бол ер нь халахад миний чимдээ 23 кг-аас яасан ч их болсон баха. Би надад ерөөсөө жингийн юм байхгүй болохоор би онгоцны бодол дээр очиж шалгана. Тэгээ би айгүй эрт очиж байгаа онгоцны бодол руу очно гэдэг төлөвлөгөөтэйгаа. Тийм болохоор эрт очих болохоор тэрнийхээ асуудлыг шийдэж очоод шийднэ гэж бодож байгаа. Хогоо хаях гэж манайх бүр амар хоол алах хэрэгтэй байдаг. Тэгээд B1 рүү буугаад тэгээд явах хэрэгтэй. Тэгээд очоод хогоо ялгаж хайна. Ингээ хогон дотор ингээ гараа хийгээд тэгээд ингээд ялгаж хайдаг. Тийм болохоор би ингээ бэлий авч гардаг. Тэгсэн чинь би өнөөдөр бэлийг мартцсан байна. Гарах чинь чимнаамуудаа бэлтцсэн. Тэгээд хогнуудаа хайцсан, юмнуудаа салгацсан. Тэгээд ИС-гээ бас зөв та юмн дээр наваачсан. Одоо тэгээд 10 минут автобусны буудлын руу болох нь миний автобус одоо нэг 20 минутын дараа ирнэ. Автобус үлээж ин 2 чимдаан барьчаад гар цүнхтэй 2 гар чин завгүй ингээд чирээд явна гэдэг бол үнэхээр асуудал юм байна. Үнэхээр хэцүү байна. Ээж хаад энэ хоёр бүр хоёулаа бүр амар хүнд болохоор ёо. Үнэхээр их ядэрлаа. Сая бүр үнэхээр бүү юм боллоо. Би сая нэг автобусны буудлын дээр хүлээжсэн шүү дээ. Тэгсэн чинь тэр автобус маань чимдаантын хүн оруулахгүй гэж бас. Тэгээ би үнэхээр яхаа мэдгүй яагаад гэвэл би план B-г байсан байхгүй юу. Яг план B маань тэгсэлсэн баг л та. Гэтэл дараа тэгээ яхаа мэдгүй. Тэгээ би ингээд мөнгөө хэмнээ дүүнэртаа аэропортоос тэгээд Макдоналд самраа байхгүй юу. Тэгээд сая яхаа гэж бодож жагаад тэгээд нэг 10 минут уцаараа хайж агаад би airport limousine бас олъё гэж бодоод тэгээд уцаараа нэг 10 минут хайж агаад гарч ирсэн. Тэгээд тэр нь болохоор бүр шал өөр газраас явдаг. Тэгээд би шал өөр газар руу би угаасаа дахиад алхаж чадахгүй 2 км. Тийм болохоор би такси дуудаад тэгээд таксигаараа энэ нөгөө нэг буудлын руу очих хэрэгтэй гэдэг. Тэгээд тэр буудлын руу очсон чинь саяхан нэг автобус явчихлаа шүү дээ. Тэгээд би дараагийн автобусын хэр удаан хэлэх хэрэгтэй ингээд тэгээд 20 минут хүлээх хэрэгтэй гэдэг. Тэгээд би сая 20 минут хүлээж байгаа. Тэгээд шүүнийг airport limousine басна ингээд ороод ирсэн. Сууж ин тэгээд таксидсан мөнгөтэй нийлээ. Тэгээд энэ airport limousine бас миний ингээд анх бодсон автобуснаас хамаагүй үнэтэй. Угаасаа чимдаа юм тандаа гэж бодохоор тийм болохоор миний ер нь бол бажетнаас нэг жоохон гарсан. Гэтэ би ядаж тал мөнгөө сейв хийж чадчих байгаа автобуснд явсан да. Ядаж онгоцны бодол дээр ирсэн. Тэгээ одоо эндээс чек-ин хараа тий. Тэр чимдааны маань хилэн итэрсэн байна. Тийм болохоор би бүгдийг нь үнэхээр янзлж байна. Бараг 30 минут Макдоналд цайж авсан байхгүй энэ Макдоналд байдаг гэд би шалгачаад тэгээд хэд болох нь бүр ингээ мөнгөө бүр ингээ тооцоолж ирсэн байхгүй юу. Тэгсэн чинь энд байдаг Макдоналд нь хаагдсан байна. Би тэгээд тэрийг 30 минутаа хайж явлаа. Ёо тэгээд байхгүй. Тэгээ би одоо болохоор Shake Shack дээр ирсэн байна. Burger King авах Shake Shack авах гэж Shake Shack авах шийдсэн. Тэгсэн чинь Shake Shack Макдоналдоос бараг 3 дахь үнэтэй болж таарад одоо дуурч юм. Тэгээ ер нь тэгэхээр Макдоналдоос Shake Shack бараг 3 дахь үнэтэй байна. Би нэг тийм сонсон байхгүй юу? Shake Shack ингээд fast food place байхаа байсан гэдгсэн чинь тэр нь үнэхээр үний юм байна. Би бүр үнэхээр Макдоналдоос 2 бургер авах мөнгөөр 1 бургер авлаа. Тэгээд би бүр ингээд шүүлдээ мөнгө өгөхөөр болоод би тэгээ 1 бургерийн бүр буцаасан. Тэгээ одоо би бүр өөрөө ч хооллох мөнгөгүй болчихсон. Чекер орсон. Тэгээд манай ах сая face wash хийхэд face wash хийчихээ. Одоо гейт руугаа явж байна. Бидний хаяжууд хүлээж байна.
Нэхэнхтэй орондоо 9-10 гэж орсон байхгүй юу? Сүүлийн бараг 7 хоног. Тэгсэн чинь одоо энэ унтлахны зүг бол нойр үрээд байна. Тэгээд нүд улаагаад. Яа. Танаа өчлөө. Бууцсан чинь данаа авах гээд хүлээж байна. Нүд улаагаад агаагийнх ч гэсэн юу. Нэр ингээс бүр солонгос ягаар одоо бүр амар хьюмэд за. Яа ярмаг тавьчихсан яг цааваа. Би онгоц газардаа л дээс үлжээ ороод дагараад болсон байхгүй юу? Йоо, миний машин. Йоо, би бүр яа. Машин угаалгасан. I missed my baby. Oh my god. Наа байхгүй. Ага машин зурсан байна. Йоо, би машин амар сансан байна. Йоо. Гэтэ гадаа юм хэд байна. Гэтэ амар халтар байна. Халтар энэ чишээ амар хогтой байна. Энэ минь. Манай дүнрийн лав нараас. Тэгээд би араас нь дандаа цэвэрлэл гэж өгөлдөг байсан. Өгөлдөг нь наахгүй. Ингээ одоо ингэ нойрмог ахаар ингээд бүглээд эхэлдэг байхгүй яг ингээд ямар ч хамаагүй юмуд ингээд яриад эхэлдэг тий. Тэгээд нэг амар инээгээд эхэлдэг тий. Яаж байгаа би ингээд хурц байгаа байхгүй. Нийлцдэг гэж байхгүй яриа юунууд нь. Баялаа. Үнгэн баялаа. Чита. Finally home. Би одоо ууртайгаа уулзсан. Дүүнэртэйгээ уулзна гэж хэлэхгүй байж, Кокотой уулзна гэж хэлдэг тий. Oh my god. Коко. Би сая ухаар жинтэй. Энэ надад бишээс юм биш. Манай ах дэсэн юм. Манай ах сая тооны өмнө ирсэн байхгүй надаас өмнө. Надад бишээс юм шүү guys. Oh my god. Хүй, та яаж нэ? Энэ? Наа сонсон юм уу? Үнс ч гэсэн. Наа сонсон. Заус. Яа нэ би амар цэрэтэй нөө. Өдний чадж байгаа юм уу? Өдний чадж байгаа юм уу? Тэс баасыг хичээлдээ явъя. Дүүнэртэй зөвөн болтой усгий юм. No. Are you happy? Shake авчирсан гэсэн чи reaction үзүүлдэ. Юуны бүргэрэн таагараа гэсэн. За хамсаад үз. PR дуустав. Яа, энэ гарын хардаа муурнаас болоод чи ямар арай гэлээ надад чинь бүр. За юуны бүргэрэн. Ямар вэ? Надаас. Юу вэ? Ямар вэ? Do you like it? Юу вэ? Чамд баахан хувц авсан. Huguenot rocks. Ийм юм. Тэгээд энэ хоёрыг л авсан. Materialistic. Are you materialistic? No. Одоо ингэдэг байхгүй юу? My babies are going to school. Are you guys happy?
do it. Are you guys happy to go to school? Yay! Okay, түүжирсэн. Нам түүж. Bye bye. Have a good day. Bye bye. Син би үнэхээр 3 цагийн нараарай гэж л авлаа. Дүүнрээ өргөж өгчөөд тэгээ одоо би найзтай уулзах гэж байна. Тэгсэн чинь дээгүүрээ юу өмсөх мэддэггүй. Нөгөө нэг би ямар ч хүртэг авчираагүй. Тэгээ би энд байгаа ах гэж бодоод ятсан чинь ямар хүртэг өмсөх мэддэггүй. Би уг нь цамцнуудаа авчирх байсан юм аа. Даач цамцнууд маань багтаагүй ч юм ном дотор маань. Тийм болохоор цамцнуудаа өргөцгөх их цамцнуудаа. Би тэгэхээр аавынхаа юуг яхаар шийдсэн. Бэлтог усгаар шийдсэн. Йоо, миний машины энэ юм маань энэ маань амар сонио ингээд үсгэн ингээ ярьлаад эхэлсэн байна. Би тэгээ мэдсэн бол сая солонгосоос гоё кич хоноод авчирдаг байж. Тэгээд одоо гарцгаая. Энэ айгу эвгүй үнцэг байна л да. Гэтэ манай машины утас тогтоогч хажуу тийшээ утас ингэж харуулж тавих тохиромжгүй байхгүй юу. Тэгээ би сая өөртөө кофе тэгээд гүнсэд матча авлаа. Тэгээд Rocked lacto milkтэй болсон биш. Гэтэ lacto milk нь 2500 нэмж төлөх хэрэгтэй байна. Гэтэ lacto milkтэй болсон биш. That's so good. Тэгээд би ингээд гэрт ирсэн чинь миний ингээ амжуулдаг ажлууд ингээ бүгдээрээ ингээ хийгдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд би тэдний өнөөдөр хийх ёстой юм шиг санагдаад. Гэтэ бас би өнөөдөр айгүй лайт явж байгаад тэгээд орой эртхэн шиг унтмаар байгаа байхгүй юу. I'm so excited. Би бүр гүнсэг амар сансан. Йоо. Яана түүжирчлээ штэ. Oh my god. Би тэгээд ерөөсөө би YouTube дээр ерөөсөө машин барьж байгаа влог ерөөсөө оруулж байгаагүй юм шиг байна. Тэр Солонгос нэг хальт оруулсан. Гэхдээ би яг энэ 25 он гарснаас хойш машин барьж эхэлсэн байхгүй юу? Яг ээж аваа зөвшөөрөлтэй. Тэгээд ер нь бол он гараад 12 сараас 6 сар хүртэл сургууль руу машинтайгаа явсан. Дүүнрээгээ аваад яад л өглөө ээж хөргөж өгөө. Тэгээ буцаж явхад ээж тэц болохоор тэгээ ээж заа чийг тэгээд яачих гээд. Тэгээд би угаасаа тэгээд зунжангаа бариад яагаад тэгээд би угаасаа өөрөө бүр амар машин барих дуртай төрлийн хүн байхгүй юу. Тийм болохоор тэгээ манай ах өчигдөр би бараг ахудаага ахыхаа Passenger Princess-ийг үзсэн байгаа. Манай ах машин барих бүр амар дургу. Тэгээ би болохоор машин барих бүр амар дуртай. Тэгээ ер нь бол манай ах бит өөрөө би барьдаг байхгүй юу. Тэгээ сая 7 сар дагаа ирэхдээ ийш тэшээгээ би хөрөөж өгсөөр байгаа л таарсан. Can I get in please? Oh, тийш нэрээ онгойлгод шүү дээ. We are back. Say lip gloss мэдрэгдсэн шүү. Хичээлээс навцаад үсийн гэс болж байна. Энд нэг үү. Би ирээд амар утсан ч гэсэн би ээжтэйгээ уулзаагүй байгаа. Тэгээ би одоо сая дүүнрээ гэрт нь өргөж өчөөд тэгээ одоо ээжийн имлэг рүү орж байна. Гэхдээ би тэр өнөөдөр ээжд битсэн байхгүй гэр бүлэрээ хоолшинд орё гэдэг групп чат руу. Тэгээд өнөөдрөө бид нар бөөнөрөө завтай байж тараад би өнөөдөр унтмаар чинь л да. Гэхдээ өнөөдөр бөөнөрөө хоолшинд орё гэдгсэн. Тийм болохоор ээжигээ ирж авч байна. Ээж би яаж ээжийг юм ажил дээр ирсэн мэдэхгүй л байна л да. Гэтэ юусэн ээжигээ ирж аваа. Одоо яг тардаг цагаар би яна цар. Юу вэ? Юу вэ? Одоо л ийштэй хөвөлцөж байна шүү дээ. Хүү чи бичлэг хийж байгаа. Тий, влог. Ажил дээр л ирж уулзах юм да. Тэнийг авахар ирлээ. За. Пицца, балерта пицца амсан. Тэр үед баахан хоолыг хийсэн. Мөхөө номыг турч гоолоо байхгүй. Би нэр авчихсан. Зэкэй. Намайг нэр л түрээд болсон.
Сайн уу? Зөөр. Бид нэг бургер ийцээ. Бид нар гэж чийл бүргэр идэхтэй ганцаараа. Хайд. Би сүүлийн байтыг авсан. Бид хоёр гадаа хоолоо идчихэд агаарч байна. Гэс амар бөхчин мэн дотор тэгээд дүр алкогольны үнэр байна. За тэгэхээр одоо төшөөс бас их ярьж байна. Бас төшөөг хаана идэхгүй байна. Тэр сая бүр төврөө бүргээд зөксөөл болохгүй бүр бөө юм байна. Энэ хүн нойргоо явж байгаа гэсэн манай ангаахын сурагч. Ангаахын сурагч өстө нэр ямар батгалцээ тий чи.